нь тендер зарлагдсан явж байгаа. Одоо үндсэн 7 том төслийн одоо менежментийн зөвлөгөөлөлийг явж байгаа шүү дээ. Тэр эргээд юунд зарцуулагдсан гэдэг талаар тань тэр мэдээлэл байгаа бол та бас тэрийг ярьж өгч болох уу? Нэгдсэн зөвлөх үйлчлэгээ гэдэг зүйлийг бас үндэсний хорооноос тендер шалгуулаад зарлаад мэргэжлийн зөвлөх үйлчлэгийн компаниас сонгогч байгаа. Энэ бас сая хийслэнтэй одоо 20 минутын үзэл баримтлалаас уялдаж байгаа нэг нэгдсэн төлөвлөлтөй байх хэрэгтэй гэдэг байгаа тийм. Монгол улсад өнөөдөр одоо 14 мега төсөл хэрэгжүүлнэ гэдэг энэ 4 жилийн хугацаанд явж байгаа. Улаанбаатар хотод ялангуяа метро байна, туулын ордны зам гэж байгаа. Тэгээд дээрэс нэмээд UBRT буюу одоо Ярамгаас хотын төв хүртэл цаашлаад хотын төвөөсөө хойшоо Сэлб Зунжин хүртэл явах ийм төслүүд байгаа тийм. Тэгэхээр энэ төслүүдийг ингээд бүгдээрээ хоорондоо уялдаагүйгээр хэрэгжүүлэхэд бүтэн үр дүнгээ өгөх боломжгүй. Яагаад тэгэхээр мега төсөл гэдэг зүйл бол нэг дээр нэмэх нэг тэнцүү хоёр биш байдаг. 2 мега төсөл хэрэгжээд хоорондоо хэрэг уялдаатай байх юм бол тэндээс бүр 10 хүртэлх нийгмийн болон эдийн засгийн үр дүн, үр нөлөө, эерэг зүйл авчрах боломжтой байдаг. Тэгэхээр энийг нэгдсэн байдлаар төлөвлөөд, нэгдсэн байдлаар хийгээд ялангуяа гадаад дотоодын хөрөнгө оруулагч нар хувийн хвшилтэд хамтарч ирэх боломжтой төслүүд юу байгаа гэсэн тийм ийм зүйлүүдийг одоо ажлыг хэрэгжүүлээд явна гэсэн зорилготой